Гоо үзэгслэн авьяас чадвараараа дэлхийн 200 гаруй мисэс шалгарч дэлхийн мисийн шилдэг 11-р байранд анхудаага багтаж чадсан мис баяр цэцгийг Монгол бахархал булангийн зочноор урьлаа. Түүний энэхүү амжилт нь Монгол хүн бүхэнд нүүдэлчин соёл, уламжлал үн цэнийг мэдрүүлсэн бөгөөд хамтын хүчээр юу ч сүрж ялдгийн үлгэр жишээ болсон юм. За хүрээн тай зөвөрөө миний хамгийн хайртай тайз. Яа гэх юм бол бараг 10 жилийн өмнө хамгийн анх торгоо гэнэлэгт араал яг загварын тайзнаар алхаа гişгээс сурч ирсэн тий. За тэгээд 10 жилийн дотор маш их юм болсон байна. Тэгээ сая дэлхийн мисс чиглэ гэсэн яг финалийн тайзан дээр ингээл гараад 11 гээл дууд болоход ингээл бараг нүдэнд ингээд төсөөлөгдөв бол Монгол бүх хүмүүс мань харагцсан. Бүгдээрээ ингээл саналаа өгж байгаа. Айгуу гоё тэр хайр мэдрэмж тий. Дэмжлэг яг ингээд нэгдээд нэг гэр бүл шиг яг нэг зорилго санаатай яг нэг бүхэл цул тий тэр айгуу гоё тийм найрсаг халуун дулаан орчин. Тэгээд ирээдүйн тайз гэдгийг бол би маш их гэгээлгээр өөдрөг харж байгаа. Ирээдүйн тайзад үргэлж одоо ямар нэгэн зүйлд одоо хүссэн, тэмүүлсэн, хүссэн зүйлдээ хүрэхийн төлөөх тэмцэл өөрийгөө хөгжүүлэх тэр одоо өдөр тутмын үйл явцтэй бас найз нөхдөгөө хамтдаа амжилтанд хүрэх олон зүйл бас хамрагдах байх гэж бодож байна. Тэгээд ер нь бол за нэг ирээдүйд бол илүү их одоо кино тал руугаа явах байх гэж бодож байгаа. За гэтэл одоо юу гэдэг чинь энэ загварын тайзал хизээч орхиж чадахгүй бах. Дэлхийн сай сай бүсгүйчүүдийн хүрч чадаагүй оргил болох дэлхийн мессийн тайзан дээр тэрбэр үзмж төгс ухаан тэнүүн гэдгээ нүүр бардам танилсан. Тэгвэл мисс баяр цэцэг эмэгтэй хүний үлэмжийн төгс байдал гэж юу болох талаар энэ ярьлаа. Эмэгтэй хүний үнц нь гэдэг бол суур хүмүүжлэн байдаг гэж бол бодож байна. Ялангуяа манай ээж болохоор надад хэлдэг байсан. Эмэгтэй хүн одоо хинж хийж болно те амжилттай ч юм байж болно алтартай ч юм байж болно хаанч одоо хинтэй ч найзлаад юу ч хийж явчих болно хамгийн гол нь зөв хүн байх хэрэгтэй гэж. Тэгээд зөв хүн гэдэг чи өөрөө хин юм бэ? Ямар хүн ингээ бодоод үцхэд ер нь бол одоо ялангуяа өнөөгийн нийгэмд бол зөв хүн байна гэдэг бол айгүй ингээ ойлголт юм шиг санагддаг байхгүй юу те. Ерөөсөө л өөрийнхөө одоо амьдралынхаа жанжин шугамыг баримтладаг өөрөө өөртөө үнэнч хүнийг л би бол зөв хүн гэж ялхаад байгаа. Ерөөсөө л өөртөө үнэнч. Яг тийм бол хүн ер нь бусдад ямар ч харагдах байт ч юм уу, дүр эсэх гэж ч юм уу, тий? Бусдыг хуурч болох ч гэсэн ганц хуурч чаддгүй хүн чинь өөрөө өөрийгөө юм байна л да. Тэгээ бусдад талбалгүй, муу хийсэн зүйл байхгүй, хүнийг одоо муулдгүйч гэдэг юм уу, тий? Эсвэл өөрийнх нь бодож байгаа бодолтой өөртөө их үнэнч. Тэгээд ер нь их зөв замаар зөв хүмүүстэй зөв зүйл хийж явах л одоо эмгтэй хүний хамгийн гол одоо үнц нь оршиж байгаа юм болов уу гэж боддоо шүү. Ер нь дэлхийн хаанч явсан гэсэн Монгол гэдэг өөрөө их одоо брэнд бахархал юм шиг санагддаг. Монгол гэдэг үг одоо зүгээр л одоо морио унаа явж байгаа дээлтэй Монгол хүн ямар ч гадны хүний нүдэн одоо өвөрмөц те англиар л exotic гэж ярьдэн шүү дээ. Өвөрмөц тэдний хараагүй орчин мэддэггүй тийм хизээч төсөөшгүй тийм газар орон их хол юм шиг сонсогддог гэж хэлдэг. Тэгэхээр эргээд бид нар яг монголоороо байснараа яг монгол уламжлалаа орч үед ч гэлээс хадгалснараа тийм ээ. Ер нь дэлхийд илүү их өвөрмөц байх юм байна. Юу ч хийжсэн ер нь Монгол гэдэг овог маань эргээд бидрийг бас их гоё тийм алсын тийм нүүдэлчин тийм нэг хурч боломгүй гоё өвөрмөц хүмүүс өвөрмөц соёл гэж хүлээж авахд нөлөөлт юм болоо гэж боддоо шүү.